Эрдэнэбаатарын эрдэм бэлэг. Бүгэ өршөө. Эр цэргийнхээ ёсыг амартаж, эх орныхоо дархан элээг орхиж, ээждээ суулчин сүүлчийн удаа үнсүүлэхээр эгэл гэртээ би очсон юм. Тоо нэгтээ цай чанас суусан толгойн чинээ ижийн минь дүү алдав. Тонгойж усан сантарч тоо таймгүй зулгана. Пүү минь яаж явах нь вэ? Хүйтэн борон дараагүй юу? Хурдхан шиг дулаацаад ав. Улам харин хаана явна? Ижигээ үгэлдэхийг сонсоод итгэл алдсан би санаа алдав. Инхийг минь үтсэн гэж ичид зовлогийн туманхаа харагдав. Миний хүү эр цэрэг болсон. Мечи 6 оч мандан бадарсан. Мэрэлсэн гэлэлц одоо тундаас миний хүү шиг тод гэрэлгүй. Ижидээ чи чинь том ир болсон. Ингэсэн сэтгэлтэн өсгсөн бяцхан хүү минь. Элчин болсон оч гал минь ижигээ үрд нандин байх болно. Оргоцсон хүн тэсэлгүй ихэр татав. Аргагүй л миний ээжээ. Алаг үрэн орхиж явахгүй. Алдаа оног минь хизээ шүмжлэхгүй. Хөрх юм уу ээжийг би өрөвдөв. Өсөр хийсэн сэтгэл миний дотор төрөв. Хөлт чийг татаад авахгүй бай. Хөдсөн дайлан дотроос тураг гаргав. Ээжидээ үүнийг өглөө. Ихэд ярилс баярлсан янзтай авлаа. Баярлсан харцыг нь үзээд багтаж ятан жаахан тайтах. Гэнэтхэн цэргийн төрөвч орж ирэв. Гэрийн шал шууд дөрхөв. Гэрч итгэхэд тойрон бүслэв. Гэмтэрхэн хоймортоос. Гараа өрг таныг авна. Гавьяагээ та үг дүүгээ даг. Газар шороо үл харгалзан гар цухтах зориг гарна гинэ. Отуу төвөрмө төрөөч буушагаа хажуудах ээж рүү мөн чиглүүлв. Хаа цааш би урдан зогсов. Ямаг учрыг түүн тооч. Хүүг минь өршөө. Өндөд цэргийн ёсыг алдсан чи хүүгийн ёсоор надтай ирсэн. Өндөж түүнийг өршөөгөөч дээ. Ээж минь арга ядангуй байхад эр цэрэг төрж болов санаа нийллээ. Энгүй орчлон нэгэн хүнтэл энд над дээр буусан юм. За яах вэ? Би төрвэ. Зам нь хадууч ээждээ үнсүүлээд ав. Задарсан хүн чи хурдан гарч ирнэ шүү. Зам долон буутай ирс биш. Би сэтгэлээ амбирч ядан сөгтөл. Би гэдэг хүн буруу хэрэг хийсэн. Бишгүй их хүн тэрэг үйлдсэн. Биеэн үл тоож ээжтэй хэл. Зам харахын урт ч гэсэн замдаа би таныхаа бодно. Загал бурал таныхан очийг замчилж биелүүлж чадсангүй. Зүүдэндээ чулуу тантайгаа уулзаж зүдгүү совлонгч найрлахна. Зөв бош төлөв шиг болно. Зөвхөн таныхаа төлөө хичээнэ. Гэрээс намайг аваад явхад гэмшсэн гэж юм сүү өргөв. Гэсэн сэтгэл дотрон хүлээн гэж гэмгүй эзэн гарган хоцорсон юм. Даан чийч минь цэргийн хуулийг дандаа үйлшнэ гэж мдээгүй. Дараачийн хэдэн жил дассан хүн орж ирэхгүй. Хүүгээ өршөө ичи минь. Хүндэт ёсыг би ямбартлаа. Хүний ёсыг бодон үлдэх минь чи явтаа. Хүүгээ өршөө ичи минь. Баярлалаа.